сүүлийн үед бол одоо энэ сошиалор бол үгээ хэлэх хэрэгтэй, үгээ хэлэх хэрхийг хязгаарлахгүй, үзэл бодлоо хэлэх хэрхийг хязгаарлахгүй гэдэг. Тэгээ үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх гэдэг нэрийн дор хүн дормжлох, гүтгэх ийм явдал бол одоо газар авсан шүү дээ. Одоо зүгээр хэн дуртай лайв хийгээд гэдэг юм уу, одоо юу сүүлийн үед бол одоо энэ техник технологи хөгжсөн дуртай газраас ингээд юу ч хамаагүй ярьж болдог. Тэрийгээ бол би одоо бусдын эрхийг хамгаалж яах, эсвэл одоо гэмт хэрэг илрүүлж яах энэ төр гэдээ ингээд их мундаг юм яриад байгаа. Тэг чич энийг нотолж байгаа хэн ч байхгүй. Тийм учраас бол энэ хүний эрх хэрэгчлөө энийг ярихдаа бол миний ойлгож байгаагаар бол бас эрүүгийн хувьд та холбож энийг бас ярих хэрэгтэй мөн гэж бодож байна. Тэгэхгүй одоо дахин хэлэхэд хүн болгон ирэхээрээд байгаа мөртлөө үүргээ юусэн ярихгүй эрүүгийн одоо хуулиас гадна энэ олон нийтийн мэдээллийн хэрэгслэр хэрэгслийг ашиглаж энэ шинжлэх ухааны техникийн олтыг ашиглаж энэ бусдыг одоо үг хэлээр дормжлох үнцлэгүүгээр гүтгэх хэндрээ бас өөр арга замаар олон нийтийн одоо энэ байгууллагын арга замаар яаж хязгаарлах юм? Эсвэл одоо энэ юуныхээ хуулинд өөрчлөлт оруулах юм? Энэ сошиал ертөнцийн одоо энэ шинжлэх ухааны технологи хөгжиж байгаатай холбогдуулан энэ хязгаарлах техник талаас нь хязгаарлах ч гэдэм юм уу? Ийм юмудаа яаж хийх юм бэ гэдэг л асуудал их чухал болчиход байгаа юм л да. Мэдээж хүн болгон өөр өөр юутай байгаа бох, үзэл бодолтой гэдгийг л ойлгож байгаа. Тэгвэл энэ чинь хязгаарлаж өгөх юм нь хууль шүү дээ. Тэгэхээр хууль нь байхгүй болохоор хуулиндаа нэг ямар нэгэн заалт оруулаад энэ чинь хязгаарлая тгийг ихлээр л тэр одоо хүний үзэл бодлоо илэрхийлэх, эрхчлөөгөө илэрхийлэх одоо энэ боломжийг хааж яана л гэдэг. Манайд бол эрхчлөө багадаагүй шүү дээ.